нэг үзэгч маань намайг далаагаар аялаач гэсэн. Тэгээд би далаа руу явж гээд заа хүрэлтэрлээ. Айгүй болвол юм мантайхан болгоо. Үзэж чадахгүй мэн гэтэн. Амжилт хүсээрэй. Ямар ч юм явахарлаа. Далаад гарна.
өнөөдөр нэг мөрөөдлөө биелүүллээ. Бүр багасаал халим харахыг хүсдэг байсан. Тэгээд нас ахих тусам энэ халим гэдэг амтан устж өгөө болох гэдэг болохоор хурдан харахынсан гэдэг амар мөрөөдөлтэйсэн. Тэгээд би өнөөдөр мөрөөдлөө биелүүлээд халим харлаа. Халим харахтаа бүр зөндөө олон халим харсан. Хоёр өөр төрлийн халим харсан. Нэг нь бүр амар том халим. Тэгээд вау.